아래 야 좀비. 하라 준비 토. 불스타라. 자 두 사게래. 아. 야, 담배라. 야, 갖춰. 비운 힌트 써줘. 하라, 어디다 섞었다. 쉬. 치매고. 인디군 잠 좀 일리기네. 흥. 가서 오지 야채 담배. 가자 하루트. 요 누구 가다 울었으면서 북대를 할지. 그냥 이내서 나가겠. 북 보자 왔자만. 해준 팀이 북쪽이 니 이거 있으니 북 돌아서 хойло авч шинэ бууз авъя. Дээрс нь цагаан сарын бэлтгэлээч бодъё. Али явъя. Энэ юу гэдэг газар гинэ? Их тарын худалдааны төв. Хойло явъя. Их тарын худалдааны төв худалдаалагч байгаа бүх бараг бүтэх төв сар шинийн баяр зориулаад үзэсгэлэн худалдаа болоод хааж ахгүй хэм төлөр худалдаалагч байгаа юм биш. Цагаан сараар хэрэг болох хэвийн бов, ааруул цагаан эдэ, дээл, малгай, бэлэг, сэлт, гэр авахын бараа, хүүхдийн хувцас гээд бүр байхгүй юм алга. Бүх юм нь гадуур зарагдаж байгаагаас 10-20% хямд мэн гэж боддоо. Энэ ааруул цагаан эдэ нархангаас ч цэвэр ааруул биш. Амт гэж баньлээ. За, ерөөсөө их тороо худалдааны төвөөс цагаан сарын бэлтгэлээ бүгднийг бацаач. Хүмүүс түрүүнээсөө шаагаад надруу ороод энийгээд байгаа юм бол. Хүмүүс миний хариг царайлаг болохоор энийгээ цайхаарцаад байгаа юм шүү. Миний хариг зөөдөсөн сайхан энийгээ л ярцагаал явах хэрэгтэй шүү. Нэр тийм тийм. Би ч юм хайртай хүмүүстэйгээ уулзах боломж олгосон. Энэ боломж ганцхан байсныг харамсалтай. Өртөгтөө. Хац сургалтаа амтраарай. Харилцаа. Хайртай хүнтэй дуртай холыг хийж өгмөр. Итж байгааг нь армаар. Дахиад ганцхан боломж олгооч тийх үү. Энэ хүнтэй л хамт амьдрах байх. Зүүдний кафе уран сайхны кино 12 сарын 29-нд эхлэн бүх кино театруудаар.